боловсрол телевиз Кичнол хамтран бүтээв. Става бренд. Сеста. Чиз Репаблик. Сайн бацхан үзэгчтэй галтгоо шоунд топ таймерл. За өнөөдрийн дугаар бол маш их сонирхолтой дугаар байх болно. Эхлээд оролцогч нараа шууд танилцуулъя. Анхны оролцогч бол Ишчу. Удаах оролцогч нь Чимитсэе. Чимитсэе Ишчу хоёртой өрсөлдөх. Дараагийн оролцогч бол Бэнэ. За та гурыг дахин харахад үнэхээр таатай байна. Сэтгэлээ бэлдсэн бах, нэгдээ судалгаа хийсэн бах, асууж зөвлөсөн бах, тэмцээндээ бэлэн үү? Бэлэн бэлэн. Бэлэн бэлэн. Ямар ихтгэлтэй байх юм бэ? Хамгийн ер нь юм ихтгэлтэй харагдаж байгаа оросч нар бол та гур биш. Яа баярлаа. За ямар ч байсан та бүгдөө шалгалт авах, та бүгдийн хоо хийсэн хоолмж нь дүгнэлт хийхэр Silk Road ресторанын тоогоос шеф Эги хүлээд ирсэн байгаа. За сайн байцгаа нуумдгуу да. За сайн байна уу. Мондгуу да. Гэрийн даалгавраа сайн бэлдсэн баг гэдэг үү тийм. За та нар чаднаа. Баярлалаа. Аа баярлалаа. За өнөөдрийн нэвтрүүлэг дараагийн оролцох та бүгдийн найз нөхөд оо мэрэгжил нэгтэнгүүд оролцогч нар маань 2 дугаар студид байгаа. Тэр одоо юуны төрөнд тэгэхлээр дүрмээ танилцуулах хэрэгтэй баг тийм үү. Тэгээ инчилаадаас хийхэд 50 минут өгчихсэн байна. 1 минут та нар материал сонгоход өгчихсэн байна. 1 минутыг бити басаараа. Ер нь урд урдын тэмцээнүүдийг хараад байхад 1 минутыг дутуу үнэлснээс болж том том алдаа хийгдсэн байдаг. Энэ хоол хийхэд юу анхаарах вэ? Ямар зөвлөмж өгмөр вэ гээ? Орцоо гүйц таваараа цагаа зөв өөрлөн штэ тийм ээ. Соусны амт хамгийн хацнуудыг харахад бол мэдээж энэ нөгөө нэг юм нарийн нарийн мэдхгүй юмнууд бол нэг биш байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл та бүгдийн хэн цаашаа ялах уу хин хоёрдах шатанд орох уу гэдгийг бол бит хоёр ихээсээ илүү ноён амт шийд. Та нар бол амтыг л гарах ёстой. За. За. Бид нөө. Дэ, өнөө. Цаг явхад бидэн боллоо. 3 2 1 цаг явсан. За гол гол юм өдөө мартваа. Арай тайван бол арай тайван байгаад ямар та нар улмаар цагаа 3-ны нэгс явчихлаа шүү дээ. 20 секунд явцсан ба шүү дээ. Тайван байна гэж байхгүй 1 минут битгий басаарай. Гол юм гол юм наача 20 хэдэн орц орсон юм шүү дээ. За явлаа явлаа явлаа. 30 юу вэ чи одоо 25 секунд өгдсөн байна. Хурдлаа чи. Гэж атта. 16 секунд үлдсэн байхтай. Оо, саус паста үлдсэн байна. Энд үлдсэн байна. Бадас тул. Бэтэлтэ. Та гороо. Хоёр. Нэг. Хоёр. Хоёр. Йоо, йоо. Яа. Оо май гаш, ямар эвэр юм бэ? Яа. Вомай нэг нь авалта. Ой, наймалцахгүй шүү. Байранда, байр байранда. Оо, би нөгөө нэг юу хоёроо холчлоо. Богны нь янь шүү. Хамгийн гол нь тайван байх хэрэгтэй. Ишчүү, юу болоод ингэж байгаа юм бэ? Тун гарах юм. Болоо, болоо, болоо. Ой, та нар ихэд норцоо бүртгэж. Үнэрлэх яах вэ, наача? Би холчлоо нөгөө юмнууда. А, энэ үнэр нь энэ. Ишчүү, юугаар марцсан бэ?
Тэр нөгөө нэг юуныхын юмнуудыг бүгд мартчихжээ. Тэр талтайс юм уу? Тунгийн юмнууд уу? Тунгийн юмнууд. За, гэхдээ ч махан авсан юм байгаа үстэй. Махан бол авсан. За, юу авсан? Юу дутуу орхицсан харагдаад байна. За, өөх авсан. Тий, өөх махан. Тортын батарей авсан уу? Авсан. Тэгээ хамгийн гол нь нөгөө нэг дахин юм авах энэ төрөө авахсан чинь манайхын зарим нь хоёр уудтай гав авсан. Тэгээ тэндээ байхгүй. Тийм үү. Дахин юм авах хоёр уудтай авсан хүн байна. Тий. Тий, шинэ дээр явсан уу? Тий, яг уг нь яг авахгүй очиж байгаа юм байна. Хурдлах байж таа чинь тэмцээн шүү дээ. Хамгийн гол нь соусны дөрөв амтлагч байгаа шүү дээ. Туудаг бол авсан. Тэгээ дээрэс нь нөгөө нэг лайм нь одоо юу юм уу? Лайм байхгүй шүү дээ. Эсвэл салса хийсай. Гуакамоле, авокадо авсан юм уу? Авокадо авок. Помидор авок юм уу? Харин тийм. Кац румбукац, офисаа чама мадамин гэнэ. Чи хамаг минь хамтсан биш үү? Би бараг л орцоптай ахсан байна. Яа, чичрээд энэ бүр. Ха? Али. Гараа. Орцоод сонгож ирчээ зогсож явах гэдэг миний хөл ингэ чичрээд байсан. Яагаад байгаа юм бэ? За, ямар ч байсан одоо ингэ тоолохоор л яг тоонд хүрж гин. Ямар тунгийнхаа юмнуудыг авцсан. Гурлаа авцсан, махаа гурван төрлийн махаа авсан. Помидор, авокадо, лайм, нөгөө нэг юунууд амтлахнаа авсан. Амтлахнууд авсан. Нэг амтлах болох юм. Энэ даа шүү. А тийм а дөрөв бай. Ингээд дөрөв. За хоёр бэлэг авцсан. Шашаа авсан. Томатоо авсан. Хоёр төрлийн томатоо авсан. Бүгдийг авсан юм шиг. Тэгээ урамлын төс мань байгаа. Тэгээд дав сахар мань энд байгаа. За тэгэл юурам. За баяр хүргэе. За тийм. Ирчүү яасан бэ зүгүр үү? Одоо энэ авсан юм аа зүгүр. Зүгүр би намаа сайд чи тэнчэнэс чи цаагуур орлоо гэдэг ингэж орхочод хамаг усаа чи тэр нь юу мартчихжээ. Юу вэ? Том нь уу? Том. Маш өтгөн шөл гаргаж болно шүү дээ тий. Гэнийн өөрчлөлтгүй слава дахианы мах. Чи бүгд бүх тахын усцсан биш болж байгаа юм шүү. Шудрах биш юм. Шудрах юм уу энэ чи? Би энэ хариу явуулъя. Амсчуд авсан уу? Энд дутуу байгаа даа шүү. За паприка чи хаанаа вэ? Паприка гэж шүүлээ. Паприка? Паприка. Чинжу? Эвэ чинжу. Баанс хай. За амжилт хүсье. Боллоо бол. Наац наатаас чи ямар ч энчлаас хийвэл хийх юм байна. Хамгийн гол нь гурилаа авсан, энийг авсан тийм үү? Өөхөө авсан. Махчин байна. Сонгон сармс чи хаанаа вэ? Сонгон сармс арай. Бол нь амтал гаргах. Яана. Боломж юу байгаа? Буцах зам байхгүй. Юм солилцохгүй. Дөрөн бол дөрөн. Нэг минутыг бүү бас гэж би анхааруулсан. За одоо тэр юусын ян зүрийн одоо үйл хайлах юм билэн байхгүй. Одоо хичээ. Зүтэт. Өөрийгөө дайчил. Ухаанаа уралдуул. Явлаа шүү. Цаг. 5 минут. Амжилт хүсье. Дахины мах байхгүй учраас би одоо дахиныхаа махыг юугаар орлуулж болох вэ? Яг энийг яаж хийж болох вэ гэдгийг бол одоо бол бодож юм тэгээд. Оо 5 6 7 ч юм. Бараг ширх гэрээ бол дутцсан. Хэцүү байна. Гэтэ яг болгоно болоо. Зээ. Хэцээ очоо. Юм. Оо тунгийнхаа бүх химиг дутуу авлаа гэж. Одоо хэрхэн хөтлөгч ба надаа айгүй горам өгсөө. Гайхамшиг харуулаа гэсэн. Амар хүчтэй тун гарах чинь болж илвэ шүү дээ. Одоо орсон гэлтийн 1 минутад үндэ. Үндэ жоохон хэлээ. Орлуулж байгаа ч чамаагүй тэгэл. Юу яа надаа? Одоо ингээ. Аа шүлэг гарахын тулд за 250 г гэдэг чинь мензурк ашиглаад орчмыг хийгээд За ямар ч байсан юг шимэлтгээ залгачихсан байна. Одоо тунгаа гүйтэд юг ин орц шалгаж байна. За одоо ингээд таврын ачилтгүй байх юм байна. Тунгаа бэлтгэхэд за ерөнхийдөө шиг хэвэл ер нь таврын ачилтгүй гашуун болдог учраас хоёрыг л ичил бодлоо. Миний ганц санаа зовж байгаа нь салаатан дээр жоохон санаа зовоод байна. Бас нөө салаат жоо хамгийн гол нь бас гоё чамин амттай час хэсэн байх ёстой шүү дээ. Тэр юм нь гарахгүй байх байл гэж ерөнхийдөө жоохон санаа зовоод байна. Бусдаар бол гайгүй. Гэхдээ та нар нэг юм мартсан байх шүү. Аа. Та нар инчлаадаас юунд хийх гэж байгаа вэ лээ? Дүкавка залгачихсан. Залгацсан уу? Залгацсан. Молоц, каки юм аа. Тэр хамгийн түрүү нэг номертгэ бодсон байсан. Энд чи ерөөсө тасарсан шамнер биш танаа шамнер чинь. Тийм ба. Үгүй миний пелетик унтраадах юм. Энэ хоёр энд үү унтраадах юм. Аль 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 аль. Энэ исчүү. Чи битий сандраад байгаа заа ёо. За. Юу пелетик чи битий унтраа заа ёо. За. Битий юу асаалтаа үжил. Тэглэгээ чи шатаад өгчихгүй хайл хайлаад явчихгүй шүү дээ. Шимэлдгээр хайлуулах болцоо. За чи тэгэхээр ингэж шүү. За юу дутчихад байгаа вэ чи нөгөө хамаг гол нь томат байхгүй шүү дээ. Томат байхгүй дахин амхахгүй байхгүй. За чи тэгвэл энчилаатаас баг хийхгүй шүү. Юу лээ? Ба энэ биш чамд. Тий харин наадтай байгаа учраас би бас бодоод аргалан да. Харин тий. Яа яа. Уг нь бодойг л болгоно. Тэгэхээр энэ чи
Энэ бол нэлээ хүчтэй концентрат шүү дээ, тэ. Энийг л чи яаж хөнгөлөх вэ? Энийг эсгэлэнг яаж арилгах вэ гэдэг нь бодох. Яг ээ зүг биш дээ. Ирээд бол боломж бол байна. Өөр амт гарч магадгүй. Гэхдээ ямар ч байсан чи амттай юм байна. Ойлгож байна. Улаан өнгөтэй томат орсон гэдэг нь. Боломж бол байна. Чоныг хийгээд үл хэлгий хийгээд махаа хийчих юм ба. За энэ ингээд байчиг. 10 минут өнгөрсөн байх шүү найзаа. Чимэцээ түр мах цаг цавчиж байгаа чи юу нь бол бойдер ажилсан юм шиг хийж ахчих. Энийг бол түрэн эзэмшсэн юм байна. Юу нь хаяа хийж авчна бас. Хоёр эзэмшэлд бол юм харуулсан шүү дээ. Хоёроо. Чимэлгээ тасаа авсан уу? Авлаа. Аа болж байна. Мах чин болцсон юм шүү. Чимэцээ юу нилээ яваад ахчих. 11 минут. Энжилада чи 100-аа хэдэн минут ухчихсан билээ? 25. Өрөл амархад 15 минут болдог билээ? Тэр мэрийгээ төсөв яах хэрэгтэй? Хоочон голон 50 байх штэ. За яана. За энэ гурил зурх бол асуудал авсан. Ер нь гурил зурж ари үзег үг хэлчихэд болно доо. Гурилыг бол гой зурна. Хүш энэ голно. За үгүй ээ. Манаас чинь нэг юм харнаа. Тэрнийхээ юу ч хааши хийх вэлээ. Нэвтрүүлгийн ерөнхий вентгч хамтран зохион байгуулагч Kitchenol Brand. Ерөнхий вентгч гейминг өөрчлөлт хүй Stava Brand. Аппетита мөрөдлийн ам та бүтээй. Ишчүү. Аа. Хош өрний гурил зурж исэн үү? Оо зурж исэн тоо. Тэгээ наад гурилыг чинь бүтцэн ямар гэж түрүү яриад ила. Аа их ер нь бол энэ тостой багсагаад нэг одоо би шингэн хатууг нь ярих гэдэг. Аа шингэн хатуу нь ер нь бол нэг тийм үүдтэй шингэн талтай гэмээр юм уу? Хош өрний гурил гэж яриад багч. Танаагүй багч. Тэгээ шингэн. Ер нь бид нар бүгд суралцж байгаа шүү дээ хоол ихтэй. Хоёроос бас суралцж болдгоо шүү дээ. Баярлалаа шүү багшаа. Тэ, баярлаж байгаа шүү. Яагаад ч ухад шүүгч нөлөөлөх гэж оролдож байна? Гүй ээ, нөлөөлөхгүйгээр нөлөөлөхгүй зүгээр баярлаж байгаа шүү л гэсэн. Ийм гоём сурч нь гэдэг бас гоё шүү. За, чи юу лээ? Игчээд нэлээд хуурна шүү дээ, эсвэл. Буцааг бол маш их хурдан явж гин. 15 минут явцсан байна. 35 минут өлтсөн байна. Дэндүү 50 хийгээд байна. Маргааш ирэх гэж байгаа зочин юм хийж байгаа хэрэг хийгээд байна. Амжих юм уу? Амжих хоо. Энэ юу болсон бэ? Яг гар мараа ингэж байгаа юм бэ? А яасан? Чин зүг аваагүй. Чи бол шал өөр хол ихтэй байхгүй юу? Саний инчилада гэдэг юунаас санаа аваад за тун гарч ирж байна тийм үү? Чам боломж биш та мах нь байна. Шимэлдэг. Болц. На чи магадгүй айтайхан болж байна. Шимэлдэг чин төлөгдөж гин хөөе. За. Яа. А тийш бол шатж гин. Энэ эргүүлж байна. Энэ отой. Юу гэсэн юм бэ? Яа энэ отой яна яг буудах гэж. Бутх. Яа, бутц муу цаа болчлаа. Би энэ дэр юу матаад байгаа болоо та. Аа, энэ юу? Хи. Чи тэр төгөлүүд нэх олон орц байхгүй чи санаа зовх юм байхгүй. Тийм ээ дөө. Юу нэг жоохон тавчих шүү дээ, тий. Гой амттай сайхан хоол хийгэл бас жоохон цаг хугацаа хэрэгтэй. За, ингээд гой аппетита нэмэт хийчлээ. Аппетитагийн нутаг берц хийлээ. Ухаалаг эзэгтэй нууц чор. Аппетита. Оп. За ингээд гоё аппетита нэмэт хийчлээ. Аппетитаг нь унтаг берц хийлээ. За энэ ч бол өстой хонь алсан юм шиг боллоо. За ерөнхийдөө амттай дэжгүй нэгт чинь хөөе. Ирээдү бэн. За би энийгээ ингэж орхичоод одоо шууд гурил руугаа орно. Уу юу вэ? Ээ битингэлтэй. Юу битингэлтэй? Цагийг би яах юм бэ? Яаж авах юм бэ? Амжилт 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 зүгээр. Бэнэ бэнэ амжилт. Өөртөө би яарад ээ. Наа чи 3 болохоор байлаа да. Яах гээд байгаа юм бэ чи тэгэж? Шимэлдэг маань жоо. Үүрлцсэн маань штэ. Өтөрцөн байна те. Эний үеж болоо. Би наадш нүг нэг томато мартцсан болохоор зэрэг. Үгүй те. Пастер мэд жоо шингэсэн. Үгүй. Тихгүй. Би хатчихээ та чи. Болж өгдгөө төөр. Болж штэ. Чи бол наадмын хошуур хийдэг байсан юм байна уу? Яг хүн
хамгийн эхлээд барьцаалтаа тэрхээр бүх юмны толгой хэрэгтэй юм биш. Тэд чинь ол брендийн супер галтгоо. Уг нь чи ойрхон байна да залуучуудаа. Жохон ажиллах хэрэгтэй байна да. За миний соусчтэй гол бас нэг томато орхисон. Тэгээ томат пастанасаа жохон нимж одоо яг хийх ёстойгоос нь үгтэй те. Жохон нимцсэн. Юу болж байгаа юм одоо би таашгүй л. Чи энийг хайтхгүй. Энэ бол чамд амар саадуулна. Чи айгүй сандарч хэрэггүй зөө. Энэ ууг нь гайгүй явж ирсэн юмсэн энийг ингээд алгач. Наа чи нөө юм төлөдөөгөө хэд байгаа. Тэрийг нь угаасаа баг орцтой юм чинь гоо шүүгээд. Энэ бүсгүй хүн ийм ухаантай байдаг байна. Ой чиний шимэлдэг солиотой байна шүү дээ. Янз гой болж байна. Энэ шимэлдэг чинь түүгээ ичмэр юм шүү. Соус нь болцсон байна. Мах нь болцсон байна. Хөрөл. Одоо энийгээ засчих юм бол хувцас бол байна. Окей. Сонссон. Түү шууд юу байла. Бист яг гурил дээр л ажилласан. Бист ч алдсан байна. Одоо бушуу хайр наатаха. За. Түүхий мэдмэргүй. А ерөн соусаа бэлтчих бол болох гэдэг байна. За. Нөгөө соусны юу ч юм за. Тайван, тайван, гол нь тай өгшөө. 400 грамм томата миксердэггүй байж байгаа байхгүй юу? Соус байхгүй зүгтээ. Чи соусонд хийдэг юм надад. Юу нь тэгээд байна? Нөгөө нөгөө би юу авч чадахгүй байхгүй юу? Хоороо нэг юу бүргийн самс бүргийг авч чадаагүй байхгүй. Тэгээ энэнгээр орлуулчихдаг юм болов уу? Аа, орлуулаад. Орлуулаад зүг. Яа, зүг болчихлоо. За, боли. Энэ байгаа дээр нь юу гэсэн юм бэ? Гүрчээ. Аа, байхгүй гэдэг бас орлуулчихъя. Яаж болох вэ? Тийм ээ. Яаж бас тэрлүү дөхүүл. Тэр талаас нь одоо бодол дайсан. Саяныхаа гурлыг хатуу дуусан. Борц хийж дим үний юмсэн. Наач бодом. Тэ. Гэр жоохон наач тэ. Сэр. Яа яа. Камера сэргэхгүй тэний бохоо байла. Сэр. За яаж ийн нэгэ. За хамгийн санаа зовж исэн хүмүүс маань гайгүй явцсан. Гайгүй явчих чагаа. Тийм байх. Гайгүй явцсан. За та гурвууд гурвууланд чи онцлог байна. Гурвууланд чи одоо ямар шанс байна гэдээ би яг дүгнчихв. Чимцээе. Чи одоо амар тэнэг алдаа хийхгүй бол чамд шанс их байна. Биш ч үү? Аа. Яг өөрийнхөөрөө яв. Чамд юм дутуучих гэсэн шеф Эги болохоор маш хурдан бос ирж ир гэж байна. Байна ээ. Чи бол одоо яг үнэхээр гайшруулах л үлдсэн. Бүр сонголт байхгүй. Чамд сонголт байхгүй. Нэр хүндтэй. Айтайхан дуусгал хэрэгтэй. Биш нөгөө нэг юугаа үрдэг юм чи ханаг. Юу вэ? Тэр нөгөө нэг юу? Ханаг. Хойгор, хойгор, хойгор байгаа. Аль хойгор байгаа? Хаанвэ? Хаанвэ? Хой үрдэг юм хаана гай? Үрдэг юм хайж. Оо чи авдгийн яаж байгаа юм ширээ зүүхгүйсэн. Үгүй энэ. За миний чинжүү жоохон шатсан учраас баг зэрэг дээр нь унгаач. Арилгаад хэрэггүй, арилгаад хэрэггүй. Наа чи одоо чамд цаг байхгүй, наа чи илүү гоё. За би багшаахаа заасны дагуу одоо энэ сирэ. Сирэ хийчихвэ. Цаг явж шүү, цаг ямар хурдан явд юм бэ? Тань тийм ээ. Цаг 2 минут яа. Цаг авъя. Юу цаг? Тайм аут. Тоо цахилгандаа амжих гээд хурмын чочт маань орж ирээд. Йоо би ийм амттай мах хийд юм уу? Ерөөсөө нөгөө өдөр тутамд би одоо ингээд хоол авах хураал амтдаг швэ тий. Махаа би тийм айгүй гоё амт хорт гэж бодоагүй. Айгүй нэг тийм алтайхан тий. Нэг тийм хатгаар биш, ялуун биш, урдч биш. Их хөрх нэг алтайхан амт болсон. Миний мах айгүй гоё амттай болсон. Баяртай байна. Хүү яа. Хачтай гоё нөгөө энэтхэг гурил шиг болж штэ багша зөв үү те зөв зөв болон бол тэр хацгаан өөр төрлийн хоол байсан бас нэг арай л гэдэг яах вэ чимцээ чи тэр соусоо хийхдээ тэр сиеста ашигласан уу төрөнд нь ашигласан штэ ухаалаг эзэгтэй сонголт эрүүл хоолны үндэс гэж ярьдаг шүү дээ тэгээд ухаалаг эзэгтэй байх гал оливын тосгүй болохоор яг ухаалаг загинсан байх штэ оливын тосыг сиестагаар олоод чадсан байна үргэчээ өгөөчхөө өгөөчхөө гэнэ ирээд авахгүй чи Одоо яг цан таних гэж хэлж байна. Энд чинь бол тэмцэн шүү дээ. Ирээ дүн өгдөөч гэж бош. Эхнэрээ зарж байгаа юм шиг болох шүү. Цаг 11 минут, цаг 11 минут. Бэ ёо. Чи ингэлтэй. Яг токон тэгэхэд 5 минут болтгоо болгох юм бол гэж бодож штеп. Хүй, хүй. А би буруу мичлээ те. За ахвай. Гү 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 чимээгүй. Сламтрыг одоо хийчлээ шүү. Тэ. Тань тэглээ. Тэ нөгөө оромго хийчлээ. Минийхэр бол оромго гэхдээ яг мекс нэрийг л мэдгүй шүү дээ. Битгий итэртэй дууралдаад байгаа чи. Тэ одоо салаада. Тэ чаваас ээ чаваас. Хм.
Чимэлгүй одоо хийхгүй шүү дээ. Хэзээ замаар хийх гэж байна. Тэгвэл тэр л хийхдээ бош. За. Маань гараа. За. Энд чинь тагач нэг гарах байхгүй. За, эхнийх нь хамт зүгээр ингэч нэ. Тэгээ тайвал байж болмоорг байх. Хоёр төрлийн салат хийх ёстой байсан тэрнийг аль нэгийг нь хийх тийм ямарч боломжгүй. За, миний энэ хийж байгаа юм бол бас байна бай. Сандраад юу юуж гүлдчихгүй дээ гэж бодож ирсэн бол бас байна. Ичи хурд. Ярих яах вэ? Гэс гэс. Юу хийх юм болох ч дөө. Багши хийснээс арай жоох эсгэлнэл болчихоо. Эсвэл би лайм нь арай бядтай шахчих юм итгэв. Яа. Би энийг бол одоо шүү дээ өөр материал байгаа материалын дээр тулгуурлаад зохиож байгаа шүү. Юу болж байна? Юу хийж байна? Тэр цэвэрлэх яах вэ? Цэвэрлэх гараа. Чи одоо бошуухан дэлж. Тос мос хийсэн үү дээ тий. Одоо энэ бараг хэцсэн шүү гаргачихдаг юм уу? Яг амжин. За. Цаг дууслаа. Юунд ч хүрэхгүй шүү. Тэр 100хан дотор юм ба матсан бол бандан бол. Ва тийм үү? Тэглгүй яах гэж тэр юунд ч хүрэхгүй. Цаг гэдээ юугаа авах юм баг гэж бодохгүй. Бэнэ чи яах гээд байна? Юу хийгээд байна? Тавглах. Тавглах замд дараад нь цаг байгаа. Тий. Наа чи нэг түүх юм шиг харагдалах юм. Тэр дээр нь устай байгаадах юм. Аа? Тэрийг бол таал мэдэн шүү дээ яг. Үгүй айгүй их соустай байна. Соустай багтсан юм шүү. Оо наа чи ямар гоё харагдаж байна. Үу. Аа. Э улаа сухай. Ма. Анда хоёр талаас нь барьж байгаа халуун барьж таа. За яа. За чимэлдэг чи хаана вэ? Чимэлдэг чи дээр байгаа юм уу? Чимэлдэгээ дээр нь тавь. Цаг. Цаг 1 минут. Үзчих юм уу? Уста. Энэ бол манай түүхэнд анхудаа болж байгаа юм байна. За 59 секунд 2-оо. За. Сайн ч би токомо угаа тээ. Юу угаад юу яриад байгаа юм бэ? Үчин 20 30 секунд. Нэг юм дутуу байна да, дутуу байна хэнаа? Ичүү чамаа нэг юм дутуу байна. Юу лээ? Үгүй чи юу юулий хар л да. Салата ингээ хийцээ. Чамад Наад юу чи хэний ядаг будаа идэлтэй хар л да, хэнийг хар л да, энийг юу гэн хар. Юу нэвэ? Чамад 13 секунд байна. Энийг юу гэн? Юу дутуу байна? Хийцээ бага. 7 6 5 4 3 2 1 ба бодо. Байдаа. Бүгд оролцоо, бүгд оролцоо. Хэрэггүй шүү дээ. Ашиглахгүй шүү дээ. Энэ ашиглахгүй. Энэ хэрэггүй. Ээ, бурхан минь. Юу битэн ингэлдэг гэж. Энэ хэрэггүй байгаа шүү дээ. Аа? Яа хэмээ. Гуу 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 гуу. Энэ хэрэггүй шүү дээ. Хэрэггүй. Энэ гिचнээс айх амттай байх болсон гэж би өөртөө амдэрлаа анх удаа юм гой мах шарсан. Энэ хэрэгтэй болно тийм үү? Энэ чамд хэрэгтэй юм уу? Энэ чамд дурсан бол үлдээчих чи. За баярлалаа. Good luck. Болдог юм болдгоороо боллоо. Таид хичээлээ. Тавглахад та бүгд 3 минут үлдэнэ. Цэцгэлүүлэх нь үү? Ургуулах нь үү? Дэлгэх нь үү? Энэ бол та бүгдийн өөртөө чи асуудал. Эгэ бит 2 3 минут 5 хэрэг олоход эргэж ирээд хоолой чи амсаад шийдэ гаргана. За яг өөрөө чинь сурагчтай бичлэг юм сурсныг бол хэрэг амжилт гарч хэрэг акц гарч өгдөг одоо энэ гурав нь хоолыг амсаал шийдэндээ анис эхлэх үү. За нэгээсээ. Нэгээс эхэлч. Ээж мама чи өтрийг өлссөн гэж бодож дээ те. За амс. Цоос момсоо яатсан бэ? Би ягаад ил гаргаад ингэж савлч юу? Амт байхгүй яа. Гурлын жоохон зулсан байх. Тийм байх хүүх юм байна. Амт гарч ирсэнгүй яах вэ? Энэ үл хайтайхан болчихжээ. Төгсөн байна, тийм үү? За дараагийнх. Заат. Э. Танигдчихэ. Энэ юу вэ? Юмхнаар юм хийсэн байж тээ. Үй, дайггүй шүү дээ. Тавгалт презентацийн гайгүй биш үү? Ганц та. Нам тат та. За энэ авсан. Ямар хөөрхөн цэвэрх юм бэ? Төх эсгэл мэлч. Араа эсгэл мэлч ч юм. Тийм байна. Энэ сансаа яаж вэ? Чили баг.
чили багын устаар яг л басна. Устаар уу лам гарчтэй тань гэнэ. Таамс. Ва таамс. Шеф. Хазон байна. Тэгээ би нэг юм ойлгохгүй. Яагаад ингэж ил гаргаж син? Тэр юундэ байлгаж яахгүй. Хайрын соус бүгдөө. За манаха хийчихээ. Хайр үгүй. Энэ яг нэнийг гүйлгэхэд ер нь гайхшгүй. Хэдийгээр одоо материал дутуу авсан байсан хэдий ч яг эндээс юм гаргаж чадсан байна. Тийм болоо дахиад баярлаж. Мундаг байна. Ер нь бол яг одоо яг шийтгэхэд бол яг тийм шийд гарч болохгүй. Нэвтрүүлгийн дараа эцсээр бид нар дүнгээ яг таньсарлах болно. Баяр үгүй. Малаци. Тэмэ. Дараагийн уралдаж өндөрөө заланда студидээ үрийа. Нэвтрүүлгийн ерөнхий вентгэгч хамтран зохион байгуулагч Kitchenol Brand. Ерөнхий вентгэгч гэмийн өөрчлөлт хүй Stava Brand. Одоо манай нэвтрүүлгийн хоёр дахь шат ороход бэлэн боллоо. Оролцогчдоо танилцуулъя. Нэгдүгээр оролцогч Агно. Хоёрдугаар оролцогч Үлдэг хүн. За хоёр гавьяатайхан араас шуур зорж ирж байгаа залуу жүжигчин Мөх Сойл. Эгигийн жороо тусгаж жороор бэлтгэсэн. Декотек гэх бүгд суралцсан байгаа. Ер нь бол ингээд хараад байхад бол эхний нэвтрүүлгийн хэсэг дээр өөрсдийнхөө одоо найз нөхөд өрсөлдөгч нарыгоо яаж махаа идэж яаж зовж ийсэн ч гэсэн яаж хийж игээд болгосныг харсан тийм үү? А энэ бол чихрийн цаас юм байгаа үстэй. Аа бас гэхдээ тэгж болохгүй. Итгэлтэй байгаа үстэй. Тийм. Тэр дүрэн бол маш ойлгомжтой. Дахин сануулъя. 1 минут. 1 минутыг битий басаараа. Бусдын алдаан дээр суралцаараа. 1 минутын дотор та бүхэн материал сонгох ёстой. Рикота буюу шар сүний бэлтгэр хийсэн кейкийг хий дуусгаад та гуравт 45 минут өгсөн. Орцол хүн зөв бүрэн давцсан байхад бол яаж хийж байгааг гой амттай тоогоч хаан тэр хийсэн хоолыг хийж чадах болов уу гэж бодож чинь. За. Шууд тэмцээнд орё. Анхаар. Цаг. Минут явлаа. За, минут явлаа. Гүйлээ. За, үлжих хөө болгоомжтой. Алдав, алдав. Хоёрыг авлаа, гурыг авлаа. Зөв юм уу? Өндгөө булаацсан туу. 47 секунд явж байна. Слава брендинг гэсэн чихэр авах мартав. Яна. Дөө. О май гад. За үн. Өмнө мөнтөгч юм байна шүү. Чи аа би сон авахгүй шүү. Эрүүл амьдралын эрхэмсэг сонголт Сиеста гавхамаа туас амарштэй. Авсан уу аваагүй юм уу? Тэнд юу үлдчихэж байгаа юм бэ? 13 секунд. Итгэлтэй байна уу? Үлдчих үү? Юу томдоо байна? Надад тийм сөхөх болсон. 7 секунд. Синемон авсан уу? 7 секунд. Синемон авсан. Хагаад болсон. Хагаад болсон. Ингээд авсан. Хагаад дараа гарч ирсэн. Дөө цаг болсон. За өгөх юм боллоо. Цаг болсон. Хэн минтаа вэ? Энэ бол маш их сурсан байна. Маш трүүчийн алдааг бол автахгүй, маш зохион байгуулалттай байна. Илүү хөдөлгөө хийсэнгүү. Бүгд өмнө авсан уу? Авсан. Ах шиг боллоо. За, эхлээд нь сайхан чек хийж. Аглоо. Аа. Нэг юм дутуу байна да. Анар. Анар аа. Хөрөлдсөнгүү. Хоёр байсан шүү. Өөрөө өлзөгчөөс авахын зөв, сонсон багт нь өлсөн авсан байсан тийм үү? Баярлаа. За, хай. Ийм найрсаг өрсөлдөгч нар би ястаа үлдсэнгүү. За, өлзөө. Ку юу болов? Бид нөө мөрнө. Бөрөө. Бөрөө. Өмдөг жахт тоо. Өмдөг дутуу авсан юм шиг. Хоёр өмдөг жахгүй. Ой, одоо тийм байхгүй. Бүгсэлөө юу болж байна? Бүгдийн ахлах нэг нь авах. Минийх яг нэг тоохор. Та бүгдэд 45 минут байгаа. Хэн дараагийн шатанд орж Kitchenol Brand-ийн галт хааны төлөө та гурваас хэн тодорхой нь удахгүй мэдэх болно. Цаг. Эхэлсэн шүү. За юу вэ? Аглуучуд бэлэн мэлэн өмсцэн. За хамгийн эхлээд усаа цэцлэх гэж байна. Усмаа жоохон болд учраас. Усаа. Миксер дээр кото бэлслэгээ хийх байгаа. Үгүй энэ дээр ингэж 0 л үгс шүү. Хамаг хамаг. Аа энэ шүү. Маа. Одоо.
Одоо хэдэн градус аяж байна тий. Усаа буцалж байгаа плитгээ залгацсан. Одоо шар сүний бэлтгэ хийсэн. Өндгөө хийлээ. Ванилийн сахар. За ер нь жоохон хурдтай ажиллах гэж бодчих. Жор бол арай шингэж гүшүү болох. Гэхдээ яг өндөг хийгээд барьцдаг магадгүй тий. Би бол сануулсан да. За орц ч юм багассан. Кейтэн дээр бизнесээ га багс. Таглаач. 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 Оо тийш. Кейкнийхээ одоо суурийг бэлтгэчихлээ. Хэлэхэд бас одоо ямар ч гэсэн хичээе. Бустайгаа айлхан тэгээд хичээнэ л гэж үзэж байна. Меркадо бэлтгэлгээ хийх учраас нэг хэвээ бэлтжиж байгаа. Тэгээд шууд хийх юм бол нөгөө наалдаж байдаг учраас юу яаж вэ? Эхлээд тусалж байна. За тэгээд одоо эсвэл сахар дотор болгоулнаа. Болгоулсан танд. Тэг би энэ хоёрт нэг кейк хийдүүлээ да. Ямар амрилттай байна. Манайха хэмжээ чухал шүү дээ. Шингэн өтгөнөө бол тааруулсан биз дээ. Сайн бод тоолоосон биз дээ. Шингэн байх хэвээр юм жоохон өтгөн байх хэвээр юм уу? Хойд очоо харч. Өтгөө. Нарцсан. За бодоо юу хайчих вэ? Кейк чээс. Кейк манай наач байна. За оо энэ сайхан байна шүү дээ. Одоо шифуд бол яг ингээд нэг дундуур нэгээс хоёр удаа нэг яваа тий. Хоёрхан үг хэлэл өнгөрөхөд тэр нэг үнэхээр алчиг зөвлөх нь бас тий. Байлээ. Миксердэг байгаа юм уу? Миксерч чинь. А за. Зуух чинь халсан тал гүйтсэн юм уу? Тал гүйтсэн. Итгэлтэй байна уу? Тэр яга шар гэрэл усаад байгаа. Энэ усаад байна шүү дээ. Энд чи өөрөө л энэ градусд хүрээгүй гэсэн үг байна. Ажилч гараа хийгээл үзэлтэй. Хэдэн градус юм? А за. Явчихо. Үстэс үнэхээр санагдсан байна тий. Надад юу ч орол, надад юу ч орол гэсэн байна. 25 минутыг аа би ч үлээр хамаг хэрэгтэй шүү дээ. Хөргөх юм би, хөлдөөх юм би. Харин тий. Татах юм би, оролдох юм би. Техник шаардсан юмнууд байгаад байгаа. Өндгөр явах чинь. Гурван ширхэг юм тэмээ шараа. Ийшээ. Аха. Гад. За, кейк оруулаа шүү дээ. Айч бас юм аа. Бацаа, хэрчүүдээ татсан. Бараг болсон аа. Бараг боллоо. Цум байна. Яагаад ийг оруулахгүй байлгаад байна? Жохон халаасай. Тал нь хэвчээ. За, тал нь гэдэг чинь. Нэг яасан дүүрэн байх юм. Миксер яасан. Хадлуухаа. Аа, энийг мартахгүй шүү дээ. Энийг ингэж батдах шүү дээ. Нөгөө тийм миксер дээр. За, ийг. Хоёлаа. Одоо ингэж юм юмд оролцох гээд байдаг. За, энд байхгүй нөгөө нэг илүү. Тэр чинь яг тогооч хүн биш. Тэгээ нэг минут секундэнд орчгоор бас тэрэндээ жоохон баригдаад байт юм байна. Рикота гэдэг нэг бүтэлгээ миксертсэн байгаа. Тэрийгээ жоохон амраахыг хүл амрааж юм. Тэгээд одоо энийг яг хамгийн гол нь өндөг орчин учраас юу ажиллахгүй болгож болохгүй хамгийн гол нь айгүй сайн ингээд утгаад байх хэрэгтэй гэсэн. Ванила сахар талыг хийсэн. Цэцэрэгэнд хийсэн өндөгний шаргуурыг хийсэн. За энэ гол нь орцсон билээ. Энд бол өндөг ванил. А тэгээд чацарган усан төрөгч вэ? Аха. Тэр юм сайн хийж тээ. Мөнх сойло. Зүг хийгээд таш. 32 минут үлдсэн байгаа. Хөлдөөгчүүдэд чекэсэн үү? Энд чинь бас халаах гэхээсээ илүү хамгийн гол нь төрөгчтэй ажиллана шүү дээ. Аха. Наад халуун усан дээр бид нар хутгаж байгаа чинь наадхаа өтгөрүүлэх гэж байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл өтгөрж ийн үү, өнгө өөрчлөгдөж ийн үү тэрийг харах хэрэгтэй. Манай энэ гурвыг би ийм тайван ийм төвлөрсөн байхыг би амьдралдаа харж байгаа үү? Энд чи төвлөрөхгүй болохгүй байна. Яг зөв. Маш зөв надад. Чи төвлөрч хийдэг ажил юм байна. Дисертикт бол яг ингэж яах шүү дээ. Хамгийн гол зэрч юм л та төвлөрөх. Аль харин. Төгчл байна. Ой тэг. Аха, энэ усч буталж байгаа юм уу? Галч утарч байна. Хаа, энэ ванили манили үнэртэй энэ чи яг бэкерэл байгаа үү? Юу хийгээд байгаа? Маш тэг. Э бохон минь 30 мянга үлдсэн байна. Яасан хурдан юм бэ? Өндөгч өтгөрж амжсан уу? Өөрчлөгдсөн үү? Ер нь өөрчлөгдсөн шүү. Өөрчлөгдсөн. Одоо унтраач. Наад миш нөгөөт нь. Нөгөөт. Хойд өөрө унтраач. Оо за. Хоол хийх гэдэг чинь тийм амар зүйл биш ээ. Ер нь бол гэтээ би хоол хийх дуртай. Энийгүр яг чинэрхлэр л болвол гэсэн үг. Яг чинэрэг бол болохгүй лээ. Хүүшээ. Энэ одоо юу?
Би бол нэг чадахгүй юм байна. Эндээ бол алдчих жив. Эндээ алдчих жив. Аа, үлжих чадчих жив. Хоёр гараар хэвчэ зүгээр дурслан харуулж шв. Одоо нөгөө юугаа барьцлуулах зүйл хийх гэж чинь. Десертэн дээр бол нэг унчвал эвгүй шв. Хор хутгсан гэж хэлээ. Хольч утгсангүй байж шууд асууя. Хольч утгсан юм уу? Наа шилэн дотор утгахгүй байсан бай үлдэх үү? Мөнх соёлын гар чинэрхгүй байна уу? Чинэрж ин гэхдээ бол болж юм гэсэн үг шүү дээ. Ард чи өшөө ажил байгаа шүү дээ. Хөрөгчтэй ажиллах ажил байгаа. За за. Грац чин таарж байгаа юу? Үгүй юу? Хм. Аглуугийн магнат тнийгээд ирлээ. Айдгаа авдартаа хийцсэн юм шиг хүн шиг харагдаж шүү дээ. Айдгаа авдартаа хийгээгүй. Одоо саяултаа энүүд үлдчихсэн шүү. Одоо нэг юу гэж хийж гэнэ үү? Карамель хийж гэнэ үү? Хоёр янзын карамель байгаа. Нэг нь татдаг, гялтгансан, нөгөөт нь болохоор арай жоохон болох бүтцтэй. 3 хатга авьяас. За 10 шоколад. 10 шоколад. 10 шоколад нарын цэцгийн самраа юм шүү дээ. Аа за. Эхлээд нэг илтгэж байгаа шүү дээ. Тэгээ гаргаж ирээд зүгийн балаа мовиостойгоо дахиж нэг утгаар дахиж нэг илтээд тэгээ хүлдэж байгаа хөөхгүй. Хамаагүй зааж өгөхгүй. Тэгтээ ерөнхийдөө алдаа байх юм бол хийнт маягаар тийм үү? Одоо ингэж хийж ин да одоо. Гайхалтай багчаа. Хөөе. Ямзе. Ахаа жоохон бали байр. Минийга жоохон гэдэг. Аа. Тийм аа жоохон зохиолч гэдэг нь нэлээд сайн миксердэг шаардлагатай юм байна. Тэгээ энэ дээрээ яг тусаад авах юм бусад ажлуудаа бас хийж чадахгүй. Хаа гуравт нь хэлэхэд 22 минут үлдсэн байна. Йоо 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 йоо. Ямар нэгэн алдаа хийхгүй бол амжина. Синамоно ямар их хийж өгдөө. Яах вэ шүү дээ. 3 4 шиг хийгээчлээ та. Тэгээ одоо бол ерөөсөө нэг тэнэг алдаа хийх юм бол юм нуран шүү. Чи нэг 3 гараар юм хийж болохгүй чи 2 хан гартаа шүү дээ. Ер нь десерт хийхдээ нэг юмдээ сайн төвлөрөхгүй бол аюултай шүү. Чамд өшөө соус хийх ажил байгаа. Үлзэх уу юу болж байна? Энэ холиг юм уу? Соус хийж байна. Би багштай хамтдаа юм хийж өгч. Багшийнхаа ачиг ярил. Багшаас илүү хийж. Нэр илүү хийсэн биш тийм. Яаж ч олон хийцэв. Гасгүй. Би багшигаа гасгүй л шууд гасдахгүй. Алтан үсээ хийчих. Удаа ирээдээ. Нэр юу? Нэр. Нэвтрүүлгийн ерөнхий вентдгч хамтран зохион байгуулагч Kitchen All Brand хамтран ажиллагч Cheese Republic. Гэнэ 100-д байгаа юм харсан юм аа гэлөө. Одоо харлаа. Таарлаа. Юу хийж байгаа вэ? Солиод дөө багшаа. За одоо миний багшаасаа хамгийн айхтар сурж авсан юм бол ээ базар байна. Энийхээ галыг жоохон. За энийг яри. Хамгийн гол нь миний санаа зовж байгаа юм мөнх соёл. Мөнх соёлын мөнх соёл бол амжин. Мөнх соёл хөлдөж амжиг. Мөнх соёл нь харин царцаж амжиг. Мөнх соёл царцаж. Одоо яг бол. Хүчтэй утга шаардлага байхгүй. Ич бас картын барааны үеийг тойроогүй дайраад гарсан. Тэг учраас бусад найзуудынхаа айдал сахар шараал ирээс хийж иддэг модон татгаал тэгдэг байсаа. Юу болж байна? Юу хийж байгаа? Карамел. Ой, болон болно. А яарч утах хэрэггүй ч. Орхич. Аньда ингээд юунаас захааса шарлаад байна. Эндээ хар хуруу гараад ирвэ. Хөөе, соусоо хийлээгүй юм байна. Соус хийц штэ. Хана уу? Энэ штэ. А за за. Окей. Гайхшруулж байна. Оо багшаа сэрээ аваад өгөөч. Хэн багшаа? За ингээ хөргөндө. Тэтэрсэн биш үү? За ингээ хөргөл. Хурд хуруугаа дүрд. Юунесээ болохгүй. Энийг хараач. Хараад энэ харин. Наа чи болцсон байж тэгээ. Хөдөлгөлтэй. За. Гал дээрээс ав. Андаа бол. Тас басна да. Та. Одоо дэш. Аа. Одоо хөргөн штэ. Аа. Одоо ахад хий гай гой болцсон штэ. Тэ өгшө. Вау. Бодог штэ. Тус юм уу?
10 минут болсон шүү дээ. Арай болоо. Болоогүй. Болоогүй. Бүр хөлдөө багтаа зүгээр үстэх гэж. Тэр хөлдөө багтаа үз. Одоо нэг үгийн балан нэмээ тэгээ дахиад эдгээ. Хийж байна. Энийг одоо унтраач та. Энэ бол зөвхөн мэрэгжлийн багшаар заалгасан. Айгүй магадгүй бол ер нь диплом авах ёстой. Энэ хоолыг хийхин тулд ирэх авах ёстой байх шүү. Ягаад гэвэл энэ бол аюултай. Гэртээ хамаагүй оролдож болохгүй хүүхдүүдээ залуучуудаа эмээ өнөрөө аглуугийн төвшин төрж ижил хийж болно. Аглууг их гоё болж байна. Үлзийх үү? Зоригтой зоригтой сүүс амардгаа самар наач янзын гоё болж байна. Татаад татаад. Татгата юугаар татчих? Гараар татчих уу? Гараар хамаагүй гараар хамаагүй байж. За эгэ юу ч гэсэн чинь очих нэг юм. Хөгчөө шүү яг ирэхгүй л бол татлаа шүү. Татлаа шүү. Айлгал. Тогсон баач. Эн дээр. Би орооч гэж үү? Чадах уу? За чадах гэдэг. Цаг 5 минут. Арайж уу хатцсан байх шүү. Жохон багцсан. Гарн дээр ороогод. Аа. Ам мэрч мэрч бондог байна. За бадарсан. Мөнх соёл нэг нь дутуугаад шаардлага сайхан. Харин нөгөө юугаа их гэд юу төглөөсэн сахар. Баларч байна. Гарцсан биз дээ кекнүүд. Зугнаас гаргацсан кек. Гаргацсан юм байна уу? Тэнд гаргасан тий. Манайд л гаргачихсан байна шүү дээ. Аа, аглуу. Молодец. Цагаан өгний сахар шиг юм болдсон шнэ ч. Вау. Мундаг бай. Хөөш, та хоёр энийг хардаа, энийг хардаа, энийг хардаа. Энэ зүгээр өстө. Атархал төрмөр биш үү? Йоо, наа чи бүрсэн солиотой болсон. Энийг хараад хэвчих юм би, энийг. Болоогүй юм уу? Би ууг нь үзүүлсэн дээ та нарт те. Болсон юм уу наа чи? Болоогүй хөөс. Цагаа те. Чи юу их чи? Чи арай л баг байна да. Чихэр үү? Карамель чи. Энэгээр одоо багштай би. Тэгэл хийж өгнө алтуулцтай. Намаа хөдөө зэрэгтэй. Шаболгос. Багша энэ чиз кремиг яах вэ? Энэ ногоон тавган дээр гаргаж болно юм хэвээр. Бөөнгөө тэр бор тавган дээр гарсан шүү дээ. Шеф багш. Аа тий. Оо тий. Алтуулцаа доор нь ирсэн шүү дээ. Наача соус байгаа. Жимс байгаа. Мүүс байгаа. Дээрэс нь өшөө алтан утас байгаа. Тэгэхээр энэ чи одоо яаж багтахаа өөрөө мэд, тийм ээ? Алтан утас чинь бас доошоо хайлтдаг нэг асуудал байгаа шүү дээ. Аа, десертны декорашн энэ чимглэлүүд бол бас учиртай болоод дээрээ байдаг гэдэг юм дээрээ. Ээ, уммааны бодних 3 минут. 3 минут, 3 минут. Энэ бол ёстой үнэхээр хайр найргүй 3 минут. Одоо л эхэлж байна гэж тийм. Тавлах болоогүй таашаа. Болоогүй. Минут мал болцсон бол тэгэл болоо л доо. За, 2 минут. Ууш та нар ерөөс ярахгүй байх юм болоод байна. Мүүс чинь ханаг бай. Мүүс тийнд байгаа. Гарагцсан. Мүүс чинь царцсан юм уу? Харин энэ хөргөгч дотор ерөөсө царцахгүй байна гэж. Аа. Та нар давхар хийсэн. Яагаад царцахгүй юм бэ? Давхарлаа хийсэн байсан байхгүй да. Дээрээс нь уутартай юм уу? Хийх ёстой байсан. Хаяр. Аргал аргал орлоо. Одоо цаг маш бага. 1 минут 30 секунд. Мүүс шалгах. Энэ маань хүрдгүй. Айя. Болош наача байна штэ байна байна. Наахаас татаа. Энийг байна. Энийг аваач. Аа тийм наахаа авах. Наача яатсан бай, явцсан бай. За надад ядаа хэдэн үсээ зулгаад авчих л да ядаж. Ганцхан минут үлдсэн байна шүү дээ. Би эндээс холцлоо. Зүгээр савлаа чи. Хош. Аяач. Ганцхан минут. За явсаа, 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 явсаа 47 секунд. Усны модо шалгаарай. Соусоо амтсан уу? Та нар юусаа амсахгүй байх шиг байна. Магадгүй танд нэмэж жоохон нэг сахар махар ч юм уу эсгэл нэмэх шаардлагатай ч юм билүү. Ямар бай? Nice. Nice. Өөртөө дүн тавьчлаа болж штэ. Соусоо амссан уу? 38 секунд үлдсэн. Мүүсээ амсахгүй, соусоо амс. Соус ч юм болсон юм уу? Тавглалтаа үлдээ. Тавглалтаа бол яарах юм байхгүй. Хараа төлөв. Соус гэдэг чинь мүүс штэ. No. Шалгандаа соус ч яасан. Аа, энэ байж гэнэ. Нөө байлгүй яах вэ? Амс. За хөргөчөнд байгаа юм байгаа апл авар, тес авар 10 секунд үлдсэн. 10 секунд үлдсэн хөрлөс юм аваара гаргаара 5 секунд 3 2 дуусаа бандан ба дуусаа хошоо зогсоороо зогсоороо please десерт гэдэг бол амаргүй энд бол маш их техник шаардлагатай за харай юу болсон бэ удаач мара тавгалцсан юм шүү энэ минь өөрчлөх хэрэг болохгүй те Энэ хэрэг болох юм байгаа биз дээ? Болно. Энэ хэрэггүй үү, тийм ээ? Соус байгаа, жимс байгаа, мүүс байна.
тавлах үү? Цэвэрлэе. Окей. Баяр хүргэе. За манайха. Баяр хүргэе. Чадлаа. Өөртөө нэг талархаад өөрөөрө бахархаад нэг чанга шаадаад орч. 3 минут та хэд тавлах хугацаа өгье. 3 минут дараа орж ирээд эг бит хоёр хатгач амсаад дүнгэнэ. 3 минут. Гой мөч ирлээ. Десерт идэх товлонтой байх гэж найдаж. Захлаад нэг 3 ном ашиглач уу. Аа. Оо аюу гой харагдаж байна. Сайн байна. Багхан зэрэг алдаа байгаад ч айгүй өнгө үзэм сайт болсон. За амслаа. Оо. Юуны соусны ааг бол байна. Энэ юуны зүсэлт мөсн янз бүр гой зөөлх юм байна. Сайн байна. Би сая яагаад ч юм бас ногоон гааг нь авчлаа. Энэ бүр аюу гой харж байна. Чизкейкнийхэн чиглэл. Чизкейкний чиглэл аюу таарсан байна. За дараагийнх. Хоба. Хо. За чи дүүлээ. Өндөр амтчих юм ингээд. Соус гоё. Соус төр яг синемоны айг байгаа. Соусны хувьд бол синемон. Алтан ус үлдэх сайхан гэсэн юм. Тийм байна. Чиз юм дээр яарчтэй. Энд дээр л жоох алдаа гаргасан юм да. Чизкейк дээр. Айгүй. Лэжгүй. Энэ бол өнгөл их гоё байна. Зүсэлтүүд их гоё зөөлхөн орч юм аа. Жохоо эсвэл юм хаяа. Соус нь бол яг хөө чацраг авах. Соус нь лаан гэсэн аа. Бэлтгэлийн кейкний хувьд бол дажгүй байна тийм. Тонэж болсон. Гэтэ яагаад чин гурлаа юм мүүсний алдаагаас мүүсэн дээр хайнаслаар цагаа зүв тааруулж бодитоор тооцоолоорой гэсэн тэрнээ жоох алдаа гарчих шиг боллоо. За нэг иймэрхүүл байдаг юм да. Тэгээд нэг нь баярлж хоёр нь гомдох бах тийм үү? Тэхэн лээ. Энэ бол тэмцээ. За энэ ширүүн даваануудыг бүгдөө амжилттай давлаа. Гөөмих зүтгэлээ. Дээлийн захыг бол мош хүн зөндө олон байлаа. Олон үзэгчдийг бол ерөөсөө энэ дэлгэцний өмнөөс бол холдуулаагүй бах. Маш сонирхолтой. Бидний хувьд ч гэсэн маш хөгжилтэй. Адл явдалтай их сайхан өрсөлдөөн боллоо. 60 чугунцыг уралдуулсан ч нэг чугунц нь заавал төрүүлдэг. Одоо тэгэхээр бид нар ялагчаа 2 ялагч ялсан гарсан байгаа. Тэгэхээр 2 ялагчаа бид нар одоо тодруулах цаг болсон. За тэгэхээр одоо хитгэн хормын дараа хитгэн хорм гэдэг боловч энэ миний хувьд бол маш удаа үргэлжилдэг. Өнөөдрийн нэвтрүүлгийн 2 ялагч бол Хоёр ялагчин дээр гэрэл асаалттай үлдэн. Нөгөө дөрвийн дээр гэрэл унтарна. Ээ бурхам. Дээш хараад байдаг. За баяр хүргэе. За баяр хүргэе. За баяр хүргэе. Оо тийм үү? Нэрээ юу? Итгэмээргүй байна уу? Та бол бүгдээрээ сайн байсан. Гэхдээ та хоёр бол үнэхээр чанга байсан. Зохион байгуулалт сайн байсан. Ур чадвар бол сайн байсан. Өөрийгөө дайчилж чадсан. Үнэхээр бахархаж шүү та хоёроо. Баярлалаа. Цаашдаа нэвтрүүлгийг үргэлжлүүлэхгүй дөрвөн оролцогч байгаа. Эндээ бол манай ивент тэтгчнэрээс жижигхан гарын бэлэг гардуулдаг байгаа. За гарын бэлгээр жаваараа. Үлзийхүү. Ишчүү. Аглу. Бэбэ. Баярлалаа. Та нар мундаг байсан шүү. Тэгээд бахархаж шүү. Аа яа. Аглу. Найзаа. Баярлалаа. За их баярлалаа та дөрөвтөө. За хоёр дагн минь энэ урагшаа гараад ирчихт. Мундаг байна. Үнэхээр бахархаж байна. Цойлоод гараад ирэхлээр бол ерөөс үнэхээр ямар төсөн дүүлэх тавилантай хоёр юм байна. Гэтэ энэ бол дараагийн нэвтрүүлэг дээр хин Kitchen All Brand-ийн супер галт байгаа хэрэг гэдэг чинь жинхэнэ утгаараа тодорно. Тэгэхээр бие бэлдээрээ сэтгэлээ бэлдээрээ дараагийн нэвтрүүлэгт жинхэнэ шийдвэрийг тулалдаан болно шүү. За ямар ч байсан зорьсон зорилгоо биелүүлээд ямар ч байсан финалийнхаа шатнд үлдлээ. За үзэгчдээ өнөөдрийн нэвтрүүлэг үнэхээр сайхан болж өнгөрлөө. Эгийн шефийн заасан хоолыг
оролцогч нар маань үнэхээр гайхамшигтай хийлээ. Энэ бол үнэхээр галтгоо шоуны оргил сайхан мөчүүд байлаа. Дараагийн нөтрөлөгт бид нар энэ хоёр дагны хинэн Kitchen All брэндийн галтгоог хожихыг тодруулах болно. Дараагийн нөтрөлөлтөд баяртай. Ha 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 ha.